3-ын даваанд нөгөө нэг жилийн начин болсон Чулуунбатынхаа амлаж аваад 10 хэд хүнээс авсан юм аа ядж яхад. Тэгээд Чулуунбаттайгаа бас барилдаан таарчих болов гээд бодож бодож л авсан. Тэгээд дөрвийн даваанд одоо улсын харьцаа амар тувшин харьцахаар Моноолтоор таарч дөрөвд аваад. Тэгээд тавын даваанд Содомдорж тухайн үед харцаг болсон. Дөрөвдүгээр авсан. Амлуулаад. Тэгээд тэр нэг одоо бичлэг явдаг та. Тахимдаал тийм. Тий. Тэгээд 6-гийн даваанд Санжаа дамдаа амлуулаад. Санжаа дам. Санжаа ч одоо тэрийг наадам баг. Өө амар амт. Би чинь хүрхийцгүй байгаа юм шиг ерөөсөө илүү үсийг авахаар зүгээр толгоогоо тавихаар дар тавьж явуулдаг ерөөсөө. Зөв шийдсэн мэх хийгээл үзье гэсэн, тэгээд одоо бүх юм тохироо өрдөнө гэж тэр л юм болов да тий. Тэгээ Санжаагаараа 6 даваал тэгэл Батсуурьтай 7-гийн даваанд тунсан шүү дээ. Тэгээд одоо хоёр аймаар амьтныг хаячихсан хүн чинь одоо тэгээд Батсуур чинь тухайн үед аймаг арслан байсан л та. Ийм хоёр төрийн наадамд бас түрүүлж үзүүрлэнэ гэсэн хоёр хүнийг хаячихсан хүн чинь одоо яаж аймаг арслан барилдах вэ? Сэтгэл зүйр чал өөр байгаа юм чинь. Би бол хаях нь бараггүй гэл. Тэгээд 8-ын даваанд Эрхэмбаяр аврахт болсон. Улсын харьцах Содомдорж улсын чинь Бат нар зүүн талаар онцгой Дань шуудан нэвэрсэн дүрс барилдахаар боллоо. Сурч тахимдлаа. Төв аймгийн Баянгас Мариат дүнжин гар бүхэн дэвжээний улсын чинь Бат цэргийн Батмөнх улсын харьцах Содомдоржоор тав давж Монгол улсын начин цолоон баталлаа. 20 тохиолдол 20 насандаа одоо сайхан цолон төрлөө те. За Санжаа Дамзан баруун талдаа хавраа сая дутуудлаа. Улсын чинь Батмөнхийн баруун гар нь тодорхой барьцгүй яваад байх юм. Улсын харьцах цацсан учраар 6 давлаа. Төв аймгийн Баянгас Мариат дүнжин гар бүхийн дэвжээний улсын чинь Бат цэргийн Батмөнхөө улсын зан Санжаа дамбар 6 давж Монгол улсын харцах цолны бусдыг хангалаа. Мөнхбаатар улсын харьцах цацсан учрыг за баруун талдаа хавраа давжээ. Зайлаа тавирдсан байна. Хавраа бол том даацтай болж таа. Их Монгол улс байгуулагдсаны 807 жилийн он баяр наадмын хүчит бүхийн барилдааны долоогийн даваа эхэллээ. Зүүн талын тэргүүн магнат Увс аймгийн баруун туруус Мариат элчин спортын хороо хөлийн цэргийн тэг 311 дугаар ангийн бөх Монгол улсын аварга Мөнхбат баруун талын тэргүүн магнат Сүлдвийн тамир спортын хороо Энерги ресурс компани бөх улсын арсан Мөнхбаатар нар зүүн баруун талын магнатын гарч ирлээ. Аймгийн арсан Энхтэгсийн Оюунболдыг амлаж улсын нэчин Бат цэргийн Батмөнх аймгийн арсан Батсуурийн нар бөхийн барилдааны долоогийн даваанд тунаж барилдахаар боллоо. За Монгол улсын хэн давсан Монгол улсын заан цолны төлөө өрсөлдөж байна. Төв аймгийн Баянгас Мариат дүнжин гар бөхийн дэвжээний улсын нэчин Бат цэргийн Батмөнх Сүлдвийн төмөр спортын хороо Химон констракшн компани улс нуур дэвжээний бөх аймгийн арсан Батсуур нар барьцан түрээгүй явна. Хэн хэн л одоо бусгаа зайлаа мэхтэй бөхчүүдтэй. А Батсуурийн хувьд ямар ч бөхтэй бас өөрийнхөө зоримог шийдэмгий барилдаантай онцлогтой юм бөхөө. За улсын нэчин Батмөнх баруун талдаа сугдаа давжтай. Зайлаа тойруулж хадатлаа. Тавлаа. Төв аймгийн Баянгас Мариат онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортын хороо дүнжин гар бөхийн дэвжээний бөх улсын нэчин Бат цэргийн Батмөнх аймгийн арсан Батсуураар долоо давж Монгол улсын заан цолны болцлыг хангалаа. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын сүү хувьцаат компани.